浮かんだクラブ。じゃあ、こう、さっき通っちゃうね。じゃあ、よーひげた。だーよみち。おー、てぎめるって、てんちゃがんさら。こう、ざちとうでげる。たーよ、まなんてるしんわいにるすした。おほ。だー、おるすんざちとまん、いるけるどおじておりた。あった、ほんちりちと。ほんちらおはま。ぴみもほこま、にんすまはま。びげげるせ。ざーつつつ。За юм тоолоод дуслаа. Юу тоолоод вэ? За би. Өнгөрсөн нэвтрүүлгийн. А баярлалаа. Комментийг тооллоо. 300 гаад коммент байна. За. Нэг сони мэлгөө бабаха. За. За ер нь хүмүүс их стресстэй байгаа юм байна уу? 300 гаран комментны 90% нь дандаа сөрөг. Тэгдэм үү? Тэр 300 гаран комментны Наяа тавын ихэнх нь ирчүүд. Тэр ирчүүдийн 85 нь дандаас 40-оос дээш насныхан байна шүү. А яа наач. Намаа хэлээд байгаа юм шиг болчихлоо. Харин тий. Танаа үе ихэнх байна гэсэн үг байхгүй юу? Булаа шаарлаа. Танаа үе цайш юм би ингээд гэртээ ингээд компьютер ухаал хэрүүлгээс олж идэх юм уу? Дандаа л хэрэлдээс олж байгаа юм. Татгахгүй. Би тэгдэггүй болохоор ч бодлоо ярихгүй. За би ер нь тийм л дүгнэлтэнд хүрлээ дээ. Яг бүгдээрээ биш л ахалтай хэсэг бүлэг тийм хүмүүс. Яг би бүгдээрээ гэв үү гэхдээ. Яг тэр комментэнд байгаа хүмүүс. Яг тэр усуу дотор мониторинг хийж үзээд жинлээд химчгээр тийм нэг ингэж дундаж дүрэн тэр юм байна шүү дээ. 40 гаруй насны эрэгтэй тэгэл утсан дээр юм уу компьютерийн арталд хави имийг л хил хамаа билүүдэж муулж сайлцуудаг л усуудын нийтлэг дүр төрхийн. Амар амар үгүй л шүү дээ. Хэ би бүр амар үгийг манайхан л хэлэн дээ гэж юу. Тэг хэлчихв би. Яшиг юм уу? За одоо бип бип гэх тэгээд энд үзэх юм үлдэхгүй. За тий, ястай зөндөө олон бип бэлэн шүү. Таны сони байна. Тань гой гой юм ярьдаг даа. Гэхдээ одоо өнөөдөр чинь 2021 оны сүүлчийн юм гарэг. Манай сүүлчийн нэвтрүүлэг оны. Тий. Тий, 22 онд бид нар шинэ дугаараар оруулсан шүү. Манай гэж таны хэвдэ. Бидний. За бидний. Та бидний. Та бидний. Тэгээд би зүр бодож юм л да. Нэг он дуустал хүмүүс ингээд л бүгд л баяр цэнгэл амжилт бүтээл ярилцаал өвлийн өгнөөсөө билег авдаг бас юуг алдчихв хэнийг бид нэр алдчихв гэдгээ бас жоохон эргэж хармаар бодмоор дурсмаар юм шиг санагдлаа. Бас тийм тий. Урлагийнханд хэвэл мэдээллийнхэн жоохон хатууд халтаа жил болцсон болов уу гэж би харлаа л да. Шаруугаа бидний дунд байхгүй болж бурхны орондоо дэвссэн юм байла. Нэрт балет мастер Монголын балетийн эцэг Жаминд даггүй бас дэвшлээ 21 онд шүү дээ. За тэгэж жүжигчд бол Дэмэд Баатар маань байхгүй байна. Хөгч хон хэмээх Дамдангаа байхгүй байна. За тий одоо нэг дуучтаас гэвэл одоо Баязада маань байхгүй, Шигтгэгийн Жирийн Монгол охин дуулдаг Цогоо маань байхгүй, Хошуу урлагийн жүжигчин Батцаяга байхгүй. За одоо Баян Монголын удирдаж төрийн шангалт Ганбатгаа байхгүй гэл. Миний хамгийн үзэх дуртай байсан Хөлөмбөг тайлбарлагч Балжинэм ах байхгүй. Хөлөмбөг дээрээс үгүй Балжинмгаа байхгүй. За манай ММ агентлагийн алтан хоолой болсон Бямц цогт маань бас байхгүй. За гадагшаа ярих юм бол миний хувьд Маркс Энгельс Ленин болсон бурхан багш шиг байсан СН-ийн алдарт ярилцлагын мастер Лари Кинг байхгүй гэж шүү дээ. Тэр улсууд Тэнгэрийн орондоо нэвтрүүлгээ хөтлөөд дуугадуулаад жүжиг киног бүтээгээд явж байгаа байлгүй дээ. 22 он ийм мэдээ багтаа. Тэгээд үнэхээр амжилт бүтээл дүүрэн ба байх биз. Угынч ингээл баяр хөрхөн болон хөөрч баярлал тогтлоо л тий. Гой баяр байсгалантай байх хэвээр байтал нөгөө талдаа бас тэгэл уйтгар хүнийг дагуулах юм да. Тийм би тэгээд би бол ингэдэж штий. Шинжлэр ингээл баярлалтай мөрчлөө бас нэг юм хөнгөн гоник төрөөд байдаг штий. Тийм тэгээд нөгөө нэг тийм эртэд манаа нэг зочин энд ус дүүрэн байна уу эсвэл хоосон байна уу дундуур байна уу гэж асуудагтай адилхан. Бас нэг хүн төрсөн өдрийнхөө баярыг тэмдэглэх дурггүй ягаад гэсэн чинь хүн болгон нас нэмсний баяр гэдэг штий. Шинэ оныч гэсэн байдал. А гэтэл бол үлдсэн амьдралаас хорогдож байгаагийн баяр гэж нөгөө талаас нь үнэлж бодох юм бол бас үнний хөвтэй шүү гэж нэг хүн хэлсэн байдаг юм билээ. Тийм тийм тэр ч үнэн шүү. Эмгтээчүүдийн үед нас нэмэлт хөгшрөөтл жоохон баярдаг гэж байна.
Боо бах маань жоохон гонигтай. Гонигтай байгаа юм байна. Хөнгөн. Гэхдээ өнөөдрийн манай зочд бол гониглох шалтгаан бидэнд лав болгохгүй. Өөх тийм үү? Өөдрөг мөдөний эзэд байгаа. Өөдрөг уур амьсгал инээд хөр бэлгэлдэг ажил мэргэжлэлтэй бас нэг ихэн байгаа. Тийм болохоор өнөөдөр бол бид шар буудлын дээр клубтой бол гониглохгүй. Гониглохгүй, уйдахгүй. Хөнгөн жаргал давтаад гэдэг шиг болохгүй. Хийм бэ дээ хоёр жачин чинь. Гүй юм хартай. Бүр сониучрахаа. Эххтэй юмсан хоёр гүн байгаа. Нэг нь болохоор өмнөх нэгэн дугаар дээр манай Тэлмэнгийн гэлах гэлтах ганган сайхан үйл явдлын эзэн болсон гэж хэлсэн эмхтэй хүн байгаа. Хин бэлээ. Дэлхийн авраг, хүндийн үргэлтийн дэлхийн авраг. Өө, нэг ах цэцэг юм уу? Тийм. Нөгөө тийм бол тийм хүнд биш хөнкөө 10-20 грамын харандааны хүчээр биднийг инээлгдэг ажил мөрөжлтэй миний бас нэг сайн найз ах маань байгаа. Ийм хоёр хүн. Хин би тэр нь за ястай. Юу сэтгүүлч юм уу харандаа марандаа? Зураач. Өө зураач. Харандаа гэсэн зураач бол таг. Боо баха. Оо. Энэ дэлхийн аврагтай би селфи авахулж болох уу? Үгүй таны л дур. Тэгээд бүр би зөвхөн селфигээр хязгаарлаад өнгөрөөсөө гэж бодохгүй. Оны отхон дугаар дээр гуруулаа суугаад зочдтойгоо үйлчлүүлэгч нартайгаа халуу яриа өрнүүлвэл ямар вэ гэж. Оо баярлалаа. Тэгээ тэгээ. Тэгэл цог суугаад юм ярий. Окей би хончроо аваад явуулаа. Энд суужээ хүлээж. Оо ямар гоё хэлий. Али миний би энэ селфи авнаа ерөөс. Уганда Клаб. Эх дэлхийн минь эдис бүхнээрээ хүн төрлөخت нэгтгэж эдүгэ бидний амьдрал оршин тогтнохын үндэс тэрэжээ. Энэ үчиг дэлхий ээжийн эндрээс эдис бүхнийхэн үр шимийг хүртэх үед ор эсэн минь эрүүл саруул хүмүүний амьдралын төлөө эх дэлхийн минь хөрснөөс хүн чир химээх өвдөс дургамал ургасан ажээ. Уганда Клаб. За ингээд амлсан ёсоор манай хоёр зочны эхнийх нь Юутач өвлийн жавртаа өдөр миний урилгыг хүлээж аваад манай клубийн манай гэж хэлчих болох юм байгаа ч дээ. Болно шүү дээ. Одоо баяр таних болсон шүү дээ. Энэ юу нэгж байгаа товцоо цогмлж танай эзэн болно. Нэг өдөр л захирчин болох сууж байгаа тийм гайхаараа. Шар яах юм болж юм. Таныг ер нь тэгээд ирсэн газарлуу сурсан дөө гэж Монгол үг байдаг даа гэж одоо хавтага хөрөнгө оруулж байгаа хөөд гэж яхуун чинь. Welcome to Mongolia гэдэг шиг болно шүү дээ. Шар буудлын дээр маань соёлын гавь зүтгэлтэн самандрын цогтойр гэдэг эрхэм хүн ирээд байна. Тэгээд сайхан үйлчж байна уу? Сайхан сайхан. Өрлөг хүлээж аваад одоо Уганда клубт ирсэнд баярлалаа. За. Би ч бас баяртай байна. Нөгөө та нөгөө та ч бие барих шүү дээ. Тэгээд гайгүй бид хоёр өмнө нь бас нилээдгүү болоо аялалд дөрөв харшуулж гэх юм да. Өөр юм харшаагүй. Хөтө гадаа гур гэдэг. Явж ирсэн болохоор би бие барьж цомцгонд дүр бүтээхгүй гэж найдаж байна. Яагаад би тэгж орчил хилээд байна гэхээр зарим нэг үзэгчд маань нөгөө энийг ярилцлага гэж ойлгоод байна. Телевизийн сонгодог форматны ярилцлага гэж бид бодохдоо бол нөгөө энэ Уганда клабт уулзаж одоо бидний хаар ярины хэлдэр бол буу халж хөөрэлд ярилцлага биш хөөрэлдөө юм уу да? Харин надд бол эсрэгээр айгуу таалагдаад байгаа шүү. Энэ олон сериозны ч юм уу нэг хов мов жин чанартай ч юм уу сүн тийм сонь сонь ярилцлагуудаас илүү онцлогтой зохиолтой гоё нэвтрүүлэг гарч ирлээ гэдэг баяртай байна. За гялала гялала. Хүмүүстээ концепц нь ойлгохгүй байх шиг байна тийм эхлээд. Аянда тасах байх. Асуулгуудээ нөгөө гинт нэг юм нөгөө дали асуулт гэдэг шиг нөгөө нөгөө шал өөр төрлийн нэвтрүүлэг орж ирэхээ жоохон цочирдсан юм болов. Бүх юм нөгөө сервисний байх албагүй шүү дээ. Одоо телевиз гэдэг чинь оо ихэнх хэсэг нь л одоо энтертейнмент байх хэрэгтэй байна шүү дээ. Нөгөө хариулахгүй ч байж болно гэдэг шиг юм тийм хоёлоо тийм сервисний юм ярихгүй гэж. Тийм мэдээж. Найдаж байгаа шүү гэж юу. Ковидтой 21 оны яаж шуухан барвдаа гэж. Гэхдээ яах вэ? Бид нар ч одоо угаасаа л уран бүтээч хүмүүс чинь нэг угаасаа л нэг юм ковидтой хөл өрөөтэй юм шиг л амьддаг хүмүүс. Урландаа юм хайгаал. Тэгээд нэг тийм зарчмын хувьд бол өөрчлөлт болсонгүй арай л удаан байв да. Та одоо өглөө 9 цагт юм уу 8:30-д очиод хурууны хийгээ уншуулад ч юм уу жижигүртэ бүртгүүлээд очдаг ажил гэж байна уу? Баггүй. Сүүлийн хэдэн жил ингэж амьдарч байгаа юм? Ер нь 2000-аад оноос хойш л ер нь тэгэл шин зуун чөлөөт уран бүтээлч чүб гэдэг тий. Тэгээ энд дээр ер нь дасчихдаг юм байна. Энэ ялангуяа уран бүтээлч хүнд бол нөгөө зөв ашиглаж
зөв байж чадах юм бол их зөв амьдралын хэм маяг. Тэгээ өөрөө өөрийгөө олсон дах баяртай л хөш. Учиргүй Харма хот төрөвчийн төрлөө нөнгөсөн хэрэг болох үед тэгээ яаж амьдраад байна одоо таны одоо орлого мөнгө рүү орох гэдэг нь шүү дээ. Тэгэхгүй би тэрийгээ ойлгодгүй шүү дээ. Ямар ч байсан бол нэг юм. Ямар ч байсан амьдарч ийн өргөчөнд бол хоёр л мах байгаад байна. Хажигурын пензменц ном зум аваад ахыг бодоход орлого байх шиг байна. Гэтэ яг нөгөө одоо жишээлбэл хүмүүс хүртэл гайхад би бас одоо надд бол тийм уул уурхаач юм янз бүр юм байхгүй. Яг ингээд та зурлаа тэгээд л баг тэр Twitter, Instagram, Facebook энэ төртэй тавиал тэр дорол долны хүртэл гэх юм уу албан үгээр бол гэрэл зөгчих юм ба штэ. Тэгээд тэр чинь борлогдох ямар ч тийм боломжгүй ингээд зүгээр л үнгүй хуваалцаж штэ. Тэгээд шог зураг зураад хөрөгчөндөө 2 ба түүнээс дээш килограмын мал ачхын бүтээгдэхүүнтэй байна гэдэг чинь бол амьдраад байгаагийн тэр цаад орлого их үсэр үгүй юм. Тэгээ яг би тэгж бодоод байна шүү дээ. Энэ нөгөө одоо юу гэдгийг их гоёор хэлвэл нөгөө намайг хичээж явах нөгөө тэнгэр харж байгаа юм бол гэж бодоод байна шүү. Ямар ч байсан нэг энэ хүнийг өсөхгүй байлгаад ая гэдэг нэг эдсэн хичээж байгаа юм чинь заяа нэгчээ гэдэг давхар хичээ гэдэг ойлаа. Тэгээ заяа гэсэн нөхөр миний харталтай байх шиг. Гэтэ мэдээж бол би нэг одоогийн одоо хамгийн энэ бест дээр гэж үзэж байгаа энэ амьдралынхаа хэм маягаас уурна гэж өөрөө бодохгүй. Энгээрээ л тосго. Пянц гэснээс та амар их пянцны цаг толгохтой гэсэн шүү дээ. Тэгээд би энэ төр бол хөгжим сонсхийн гэх юм бол зүгээр шууд чихвч зүгэл уцаараа сонсож байна. Та болохоор ингээл амар зардал мөнгө гаргаал бүр ингээл хөдөлмөр гаргаал заавал тэр их. Танаа одоо пянцных ингээл сонсох шаардлага яг юу гэдэг юм бол цуглуулдаг тэр хүмүүсийн тэр мэдрэмж тэр имийг бол нөгөө өөрөө тийг цуглуулж ижил ойлгоно өхөөс биш. Одоо жишээлбэл өнгөнөр тэгж нөгөө нэг дүгнэхэд хэцүү л дээ. Тэгээ магадгүй хөгжим намайг айгүй нэгдүгээр айгүй нэг даяаршуулсан юм шиг байна. Одоо хувийн сургуулиудын юу шүү дээ. Дэлхийн Монгол хүний хөгжүүлэлт энэ төр гэл манай орчлын энэ төр яг тэрэн шиг намайг нэг дэлхийн хүн болгож хүмүүжүүлсэн байна. Бүр хаас дадын доонош. Үзэл сурталын цензуртаа биш шүү дээ. Барооны хөгжим сонсоод Pink Floyd Queen одоо тэр юу ч олоо сонсч л байлаа шүү дээ. За тэгээд миний одоо амьдралын юу дуршид маш том хань болсон. Одоо готор зоохот одоо одоо мэрэгэн зөвлөгч юм уу намайг тайвшруулдаг релакс хийдэг мэдээж миний амьдралын одоо хантай бол зөөрлөхгүй л дээ хөрөхгүй л байх одоо миний гэргийтэй тэгээ одоо нөгөө гих мэтийн маш их одоо над өгөөж өгсөн болохоор би үнэхээр тэрнээс салж чаддгүй л дээ. Таны зөвлөлгөн дотор хамгийн үнцэнтэй бенз ямар бенз байна? Бас нөгөө далий гэдэг шиг огцгүй. Би одоо энэ нөгөө Жоржиг бас санарахад байгаа. Энэ аяг жохол дээр байхгүй. Манер би бол одоо манерийг нэг унгалтайгийн шап болосоо илих гой юм руумтай болосоо гэж бодлоо. Энэ одоо энэ нөхрийн нөгөө арьсны өнгөнд төр чинь бас нэг эмзэг мэдрэг сэдв те. Одоо бид нар чинь нөгөө 10 жил баруун жилд байхдаг Орос ном зохиол янз бүрийн юм унших чинь тэн дээр чинь негрэ өчсөн мэт. Тэгээ нөгөө нэгэргийн хилээс сурцсан. Тий. Тэгээ Америк энэ чинь анх явсан чи юу вэ? Та тэгж хэлвэл одоо бол дуудуул шүү. Тий. Тэр чинь нэг юм нөгөө жоомжоогийн хэлдэг шиг ийм доромж маягийн үг байна. Тэгэхээр одоо шинжлэх ухааны хэлгээр хэлвэл юу юм? Одоо ангиста агуулсан хар бараан өнгийн тэр пигментийн ашигтүлийн коэффициент өндөр бодгаал гэх юм уу? Бараг тэгж мэгчлээ. Хар бараан нөгөө пигмент агуулсан гэснээс муу яврын нэг хөрх өндгөө байдаг байхгүй. Манай нэг голоо танкн дээр нэг хэнтэй хакота хамт л явж байгаа гэнэлдэ юм хөөцөлтөл. Тэгээ голоо банкнд ажиллаж исэн нэг ирлээц хөөхт байт юм байна. Яг ээж нь Монгол аав нь өнгө төрстэй. Тэгээд харахад тэгээд нэг мөхөт авар өндгөө мөндгөө яриад яасан чинь нөгөө хөөхч нь л учиргүй инегээд байна гэсэн чинь оо муу харнах уу чи ойлгож байна бас инеж юм чи юу муу яварга болдоо наа чи монгол хөөгчтэй монгол хүн чин монголоор ойлголгүй яах юм гэсэн чи муу явар гэлс юу ангуудаа манай гахаа хайчуу хаг хөөг урд нь яг нэг мэдрэмжтэй байсан шүү сая чи нэг гэлжян гут муу хаччлаа шүү манай хоёр дахь зочин ирсэн байна цөмөр хамт та өгтөө авъя хим байх гэдгийг би бол одоогор нэрийн зарлахгүй гээд юутач гисэн шар буудын дээр өрчээ тэхүү. Сайн байна уу? За сайн байцгаана уу. За сайн явж ирүү. За сайн байна уу. Төч одоо баг нэг өстой юу гэж. Сайн байна уу? Сайн байна уу? За сайн уу. Сайн уу. Сайн уу.
Сайн уу, сайн уу? Сайн уу? Аварга гэнэ үү сте тий. Сайн аварга. Сайн уу? 10 литрийн 2 витантай ус ирээд нэг 20 метр алхаж чаддаг юм чинь миний хувьд бол хүн тий. Тий. За үзчтэй танилцуулъя. Бараг танилцуулах шаардлагагүйгээр таньж байгаа байх. 2021 оны манай нэвтрүүлгийн хамгийн хотгон дугаарт манай хотгон тэгээд бидний омгчлыг төрүүлсэн дэлхийн аварга анх цэцэг маань хүрэлцэн ирлээ. Урилгыг хүлээ аваад ирсэнд баярлалаа. Бодвол ингээд хэдхэн хоногийн өмнө аварга болцсон эх орондоо тэр тэмцээн уралдаанаас эргээд ирсэн амрах шаардлага байсан биз. Тэгээд амраахгүй одоо хэвлэлийнхэн араас нь анг өрөө хийх шахам болж байгаа биз. За бодвол тэгээд нөгөө шинэ жил давтж байгаа учраас тэн дээр ч үг хэлээд өгөөч, хондог өргөөд өгөөч, шагнал гардуулаад өгөөч, шагналаа ярьж аваач гэсэн уулсуудын очор дараалал бол ойгүй хэн байгаа үлгүй дээ. Нөгөө амалсан юм аахгүйд. Бидний өгч гэнэ үү? За баярлалаа. Юуны өмнө ингээд тэлээд үзэж байгаа үзэгчдээ бас те тухайлах чам шинэ оны мэнд төргээ тэгээд та бүхэндээ ингээд намайг урьж оролцуулж байгаад бас маш баярлалаа. Ирсэнд баярлалаа ч тий. Миний өдөртөө өргөдөг юмны хамгийн хүнд нь баг энэ баха. Хэдэн грам чинь тий. За цогөө авах бол харандаа хэдэн грам байдаг? 10 грам, 20 грам. Бүтээрийн амьдралын хөвшил бол нэг тийм айх төр спортлог биш байх. Ажил төстэй юм гэвэл. Тэгээ тэр утгаараа бид нар нөгөө илүү их барах гэж байгаа байхгүй. Тэгээ тэр чинь одоо яг олимпийн нөгөө медалаас нэг бас нэг жоохон хитэн нөгөө баг зүрүүгээр мултраад нөгөө хэлж ирсэн дараа нь бидлэхийн авраг болно гэдэг. Тэгээ тэр айгүй гоё үг. Тэгээд хэлсэндээ өөрөө одоо ер хүн хэлсэндээ эмэлтмөр хараасандаа гэдэг үгийн утгыг өөрчлөлтөн тэгж нөгөө гоё амжилт гаргасан чинь баяр хүргэе. Тэ. Одоо бор зүрхээр үзнэ гэдэг бол үнэхээр асуурог хэлдгээр алаан байхгүй. Тэгээд юу чамаг саабал гарахж байгаа байхгүй. Гүр ингээд одоо ямарч одоо юу гэдэг та нарын нөхцөл бол мэдээж ядуу шатуу орны хувьд бол тэгээд тэр мэр дэр байр сууц хоол унд энэ витамин янз бүрийн юмнаас хөсүүлэл нэг хангалттай биш л байгаа. Бид нэр 14 он бахад ч Солонгос тамтарсан бэлтгэлэр очиж байна. Бид нэр хувьд амар үнэтэй байхгүй юу? Одоо штангийн гутайл бүс зэрко гэлтэй хөнгөд доллараар хэмжигдээд төрх хэрэгцэн. Тэгэл одоо жишээ нэг 200 доллар за дундаж гутал нэг 200 доллартай байх гэхэд Монгол мөнгөөр 500 гарын 600 мөнгө төр гэхээр за жоохон баг цалин төмийн сарын цалин байгаа байхгүй. Хожаа гутал ирдэг. Хожаа гутлаа аваад жил алаа салаа төмсдөг. Тэг яаж арга гутал залхаг гэд боддог эсвэл Солонгосод зөв ингээд хөвчдөг шинэ хүүхэд орж ирэнгүүд шинэ гутал бүс зүүн шидэ таав байш. Тэгээд зүгээр та тэгээ уурга морон зүгээр ингээл тэгэхэд нэг амархой матархалт үржсэн. Монгол улсын засгийн газар юу нэ за эсвэл нөгөө ямар нэгэн спортын холбоод нь ч юм уу амжилт гаргахаас өмнө их тоодгүй юм шиг санагдаад байдаг шүү дээ. Нэх ингээл ивент итгээл одоо ингээл харчаад гутлан дээр хүртэлтэй амжилт гаргаж иж одоо бол гутал бараг ахвалдаг болоод байгаа юм тийм. Тэрнээс өмнө нь бол ер нь бол тоодгүй бах тий. Жохон бахад бол зардалгүй галарангууд тийм ямар спорт өгтэй ингээд ингээд гэлэнгдэг. Одоо манайхан ч гэсэн ер нь тийм асуудал зүндэ байх тий. А энэ тэмцээнд яваад энэ медаль авч магадгүй за энэнд явах зардал нь гаргадаг. Энэ тэмцээнд яваад медаль авах юм чи энэ зардалаар явах юм. Тэр үн часар болон тэмцээнд оролцож туршлага сууж тэгжээч яаж тэгжээч. Бид нэр айл жоохон бахад тэмцээн дараад ардаа 2-3 хүн үлдээчих гэсэн тий хамгийн сүлд орохгүй байх юмсан тэл гэж боддог гэсэн шүү дээ. Юу аварга юу дэлхийн аварга гэдэг юм бол тэгээ одоо ялангуяа ингээд ийм нэг төгөөмөл биш спортоор ингээд амжилт гаргаж байгаа мөндөг байгаа байхгүй байна. Айгүй түүхэн ачаал бүхэлдээ араас айгүй урам олон тэр зүйлийг дагуулах одоо булган сүлттэй мөндөг алтан медаль байлаа. 2008 оноос энэ олимпиас ч хойш энэ хавийн секс дугуйлангуудаар чи нэг жудо бокс чин хүүхдүүдэд хүмүүс маш ихээр очиж бүртгүүлсэн шүү дээ. Одоо энэ анх цэцгийн амжилтын араас бол штангист октоодыг ялангуяа бэлдэх тийм буум болох уу хүмүүс ер нь тэгж холбогдож гинүү. Миний ер нь одоо яг бид 14 жил өргөж байгаа 10 наснаас хойш. Тэгээд яг энэ хугацаанд ингэж хийж одоо хамаг юм аа ингэж зориулсны хамгийн гоё юм надад ерөөсө тэр санагдсан. Асар олон хүмүүс спортыг ойлгож байгаа. Тэр айтга бүр ингэж арт ум бараг төрчихдээ хөндөрлөлт гэхээр мэддэг болж энэ аа энэ ийм спорт байдаг шүү. Гээд гадралдаг болж энэ тийм. Юу гэсэн хамгийн гоё хийж байгаа хөрөнгө оруулалт энэ. Манайд одоо 8 настай 3-4 хүүхэд шүү дээ. 8. Тэр яс усны бэхжээгүү зүгээр үү? Охтууд шүү дээ. Яахан нэг дасгал. Би хоёр охин тэр насандаа ингээд таарсан юм хэд вэ? Манай охтууд ирээд одоо хоёр охин маань ирэнгүүтээ аава би хүндийг өргөхөр шийдлээ. Тэр анх цэцэг их чиг хараагүй л би бол
загнах нь хайшин гэдэг дуурахгүй. Тэгээд учиргүй уухайлан дэмжээд аливаа миний хүүгч хүчтэй очил сайн байв оруулаад тэр элдв бэлтгэлийнх нь хувцсыг авч хүсэл бодно. Эмэгтэй хүний хувьд тэгээд охтууд чинь тэг 8 наснаасаа төмөр үүж болох юм уу? Болно. Ер нь дүв суурын яг дүв тайхан бол болно. Тэр ихний нэг жил зүгээр одоо бараг жингүү шахгүй юм одоо нүг. Одоо хавын шүрний шүү дээ. Нэг тиймэрхүү ямар зөвхөн техник юм бол хоногшталн. Тэгээд яг юм гар дээр санаалт, гүйл тариалт, үсрэлтийн очир зүг гөрвөлөхгүй ч гэж амнаас тогтод. Тэгээд манай тэр нэг охин хандармаа гэдэг охин байгаа. Тэр охин тэгснээс олимп үзчихэд би ээжтэй намайг хөндөрөлт хэрэгжүүлэх бол би амиа орлоо гэсэн. Яа. Одоо тэгээд зэрэгтэй талгүйсэн дээ. Эмхтэй чинь одоо ч хүүхдтэй ч яг ойлоо ер нь гентелментэй л болж байгаа. Ядаж гентелментэй болж байна. Тэгээд одоо та гентелмент төр өргөх гэж байгаа бол эртнээс юм шүлтлэгтэй цайртай ус уугаад эрүүл мэндтэй анхаарач. Жингийн хувьд надад та тохирох жинтэй болов уу гэж. Яг тийм хэлбэртэй ус уулаа шин. Тийм байх. Оо тийм тийм бас байдаг тий. Сэтгөө жоохон өөрчлөлтөд илүү нэг тийм хувь юм асуух гэдэг. Би хэрвээ буруу ойлгоогүй юм уу буруу санаагүй бол тэр Токио 4-р байранд тийм ээ. Италийн зүгээр Оросоос барайл алдлаг гэдэг чинь гимтэл бүрийн идэгээг үйсэн гэж сонссон. Өвдөгнө гэсэн үү? За тэгээд нялхивтэй энэ төр гэж тийм мэдээлмэд явсан. Тэр талаар нэг жоохон боломжтой хэмжээнд нь тодруулах уу? Зарим нь одоо баг тэр нөгөө өрсөлдөж байгаа хүмүүс нь тэр ингэчүүл энэ төр одоо дими юм байдаг юм яа гэх юм хэвчихгүй. Гөө зүгээр тэр чинь нэг нялхивтай хата тэмцээнд орсон гэд эхний тэмцээндээ 6 сартай хата орсон. Наа зүг зүг. Тэр нөгөө 6 сартай тэмцээнд орохын тулд би 2 сартай бэлтгэлтэй ороод тэрэг тэгээд 4 сар гэхэд юм жигд. А тэр нөгөө нэг шилэв хугарсан. Тэгээд ер нь мэрэгчлэн хэмэрч байгаа гэдэг чинь тэгэл ер нь бэртлээ салахгүй шүү. Бид нар байтугай анаах хөгжсөн Японд банч гэсэн тэмэлчээ тэгээд тухайн одоо юу гэдэг ямар нэг юм хөгжөдөг ч юм уу. Мөр ингээд ачаалл юм гэмтлүүдийг явчихдаг юм шиг санагдаад байна да. Яа шил хугарч одоо манай суустай ёол сая тог зогсно. Тэгэхээр тэр айгу тийм мундаг төсвөрт одоо над нэг тэр төсөөлөж шээ. Монгол эмэгтэй хүн ерөнхийдөө бас төсвөр төвчээр одоо ер нь ажиллаад хараад байхад төсвөр төвчээр бас мундаг шээ. Нөгөө мэрэгчлийн баг тамирчны ард яг ямар ямар хүмүүс ажилладаг вэ? Энэ өстой гайсалтай. Би яг тийж бодох миний өнөөдрийн яг миний өнөөдрийн яг юм байгаа энэ бүтээсэн цэцэрлэгэн багшаас ахвалал дээр шатаалга ингээл тэндээ өр ингээл гიშгэл ингээл ажаанаас ингээл тасалж ирсэнээс ахвар мөг гэлжсэн тэр ойлгон нэг нэг шат ингээл бүтээж өгөө тэгээ би тэрэн дээр ингээл гიშгэж ингээл гарч ирсэн юм шиг надад санагддаг байхгүй тэгээд яг одоо миний арт гэх юм бол манай багийн тамирчид бүтэн багаараа одоо байж байна тэгээл ирүүлэн талаасаа гэх юм бол одоо манай спортын анагаах хоёрдан шимжлэгийн алба байж байна мэдээч хамгийн чухал хүн бол одоо манай багш нь. Манай багш чинь одоо бүх юмыг л хийж байна. Бид нарын октоодынхаа сарын тэмдэг яг хийгээд ирдэг бүгдийн одоо чиний хэрэг нэ. Одоо чиний хэрэг нэ. Тэр айгүй чухал үзүүлж байгаа. Тэр үед эмэгтэйхэн одоо фин спортод яаж амжилт буурна. Тэгээ ядарна. Бид нар чинь нэг хүн юм уу гэж байгаа учраас тухайн чинь савчсан бас нэг хөөж мөгөөд ингэж яг хөөрчл дараа штэ. Тэгэнгүүт яг тэр ачааллыг яаж тааруулах вэ тэрийг. Тэгээ би нэмэрч бид нар ч юм уу ингээл явчихдаг. Тэгээ баян тэр ачааллыг бас уг нь олбуулах ястай. Анаах хүн талаас заах юм бол тэгтээ болгож болохгүй яа. Тэгэхээр тэрэндээ тасал алчих юм бол одоо жишээ нь олимпийн үеэр миний би нэмэрч цаана за олимпиад орохгүй гэлтэй юм шүү дээ. Тэгэхээр яг ингээл нөгөө ярихтэй бид юм. Би ч одоо охтуудынхаа хэзээ гэдгийг одоо мэдхгүй явж байгаа. Багш бол ерөөсөө тэр олон охтуудыг даадан даадан гэдэг ингээм хөндлөй гар мэдчихсэн. Тэгээ эхнэрийнхээгаа мэдхгүй. Тэгэхээр энд ямар цаг зав ямар юугаар зориулж байгаа нэг харагдаж байгаа сте тий. Олимп Японы болсон олимп багшаагаа авч яваагүй ингээд видео колдод илүү. Өгөө үгүй. Үгүй юу. Тэр биш. Өөр тэмцээн үү? Тий, өөр. Багшгүй нэг хэд хэдэн тэмцээнд явж байсан л та. Нэг их л зардал уу? Тий ш.
Тийм л дах тэрнээс ямар байх хэрэгтэй бол бүх хамгийн хэрэгтэй үнийг үнэтэй хаа. Сайн нэг шин тэмцээний зарчлыг одоо манай Эрхэт Монгол компани одоо байр хөсч танд сонсон тий. Тийм манай Эрхэт Монгол компани 20 гаруй сая төгрөг багштай шүү дээ. Ойлон хүн зарчлал. Тэгээ багшгүй тэгээ цагдлахаар тий одоо жишээ би ингээл олны танил мэлдэ арай гай болсон ч гэсэн цагдлахаар зарчлал хийсэн шүү дээ. Хийчихв. Ойрхон сая төгрөг. Нөгөө түрүүний ярьсан нөгөө ард нь байдаг тэр одоо хэн байдг уу гэдгийг хажуу бас тэр нөгөө спонсор уу спонсор уу дуртай спорт дуртай тэр хүмүүс айгуу жоох. Тэр нөгөө Чингис хаан амтлагийн зарлал сайхан ахын одоо манай тамирчдын сүлдд болцсон байгаа шүү дээ. Та битний итгэлийг алдаагүй. Тамирчны алдар хямдхан олдог. Бид хямдхан гэдэг үгний зардал мөнгө толботоо бас нэг код үг тэр жагаан ахын дунд яваад гэж бодоод шүү дээ. Тэр нөгөө хямдхан гэдэг үгний дунд чимтэй зардал мөнгнөөс хаваалал тэр нөгөө хугалсан шилэн бэлэв сая ярьдаг бүх юмнууд явж байгаа. Тэгэл нөгөө нэмэлт багшийн тэр хөдөлмөртэй багш яаж тамирчтай мэдэрч юм чимлэгээ. Одоо энэ их их гоё төөх. Манай холбоо ерөнхийдөө яг уналтанд орсон. Тэгээд ганцхан бэлтгэл хийдэг гэсэн нэг хэсэг. Яг хав ганц нэг өөр өөр газар хийдэг хүмүүс байсан л баярмагч мань хийдэг гэсэн. Тэгээ баярмагч нь ингээд эмхтэй гал ахгүй хэрэгтэй. Эхтэй эмхтэй галч өөрөө төөхгүй. Охин галч арай нарих. Тэгээд охин гол гэж нэрлэдэг юм уу тийм. Бид нэр л арилаа маатар хараад гэдэг. Ер нь бол эмхтэй голтой. Тэгээд нарийнхан тэгээ эмхтэй галч ахгүй хэрэгтэй гал дээр бүтэн яг 20 жил энэ спортыг ингээд чирж аваад за би чадхаараа авч явлаа шүү мэй гэж юм шиг. Ямар ч дэмжлэг юу ч байхгүй тэр үед. Тэгэл үнхээр дуртай. Тэгэл баярмагч залнаас явчих юм бол манай залыг өөр зорилтоор ашиглуулах гэж байгаа байхгүй. Илтгэр үртлийн төсч үлдээл ганцаараа тий. Амдрал бүх юм аа ингээд хохроо тэнд байжсан. Тэгээд дараа манай одоо Сүмнэр хаус компани зөвхөн даваах мод. Яг манай холбооны ах нар ч юм хідэн үеийн нэг үеийн ингээд залуус тий. Амар юм өгдөө төрөхтэй хүмүүс биш. Өөртөө өргөж исэн жижиг жижиг юм бизнесүүд ингээд эргэлдэх болсон. Тэгээд сая ковид үе чинь бүгдээрээ л хэцүү байл шүү дээ. Тэгээд ийм болсон ах нар ингээд 2012 онд нэг тий даваах маань бүгдийг цоглуулад манай багш бас яг тэр тэнд ирээд тэгээ яг ингээд ажиллаад тэр хүмүүсийн ажилсан тэр бүх сэтгэл зүрх зориулсан тэрний одоо хүч өнөөдөр ингээд одоо манай холбоос хэрэгцэн тий хүм болгоны монгол хүм болгоны мэддэг бас нэг холбооны нэг болсон. Одоо гэрэлт спорт тав руу орох гээд ингээ явж байгаа юм. Үр шимэн сууж гэн тий. Ингээ тий үр шимэн ингээ тэр ах нартаа бас айгаа байрлж чаддаг. Тэгэл хамгийн гол ингээ амар бахархмаар юм нь тэр ах нар маань ингээ нөгөө тэр нөгөө баг бизнестэй гэж яриад байгаа учраа юу вэ гэхээр яг юм хямралын үедээ бид нарт ингээ зориулж ингээ тэмцээний зардал гэл тэр үчи улаас мөнгө өгдөг үү. Тэгээ нөгөө нэг шишааг дээр нь ганц хүн байсан болохоор нийлүүний зардал гаргана гэж тэгэл бүтэн багаар нь дэмжиж ингэж явсаар агаад манай ах нараас 1-2 нь бүр ингэж бизнес нь дампуураад тийм юм байна. Тэгэл нэг ихнэр мэлнэртэй элевтэй салцаанах дээр туулаал ингээл зурчлтуул ин чи юуны толд ингээл баха охтодод мөнгө цараа яваад байгаа юм бигэл тийм хин гэсэн тэгэл тиймүүд яг иймэрхүү асуудлууд ч гэсэн ингээл биднэрт ярихгүй л тийм нүдэн дээр ингээл харагдаал ингэж байгаа юм чинь ингээд амар олон хүн тийм хідэн амь бүтээн амьдралаараа хөрсөн баг. Тэрний хүчинд ингээд гарч ирдэ. А тий хамгийн том бас ар тал бол одоо гэр бүл. Тэ би чинь сайхан хайр гэж та. Я жоохон муу ээж. Тэ нөө 9 сар хүртэл нь хөхөөс. Муу даа биш нөгөө жоохон завгүй л байгаа. Угаасаа нөө яалч амар ядардаг болохоор ингээд л нөө ядардаг марааш нь бэлтгэл төр гэж яг ингэж чаа. Тэ манай аав жир хардаг. А дэсгийн 2 жил гарan яг тасралтгүй харж. Далайн нэг удаа бэлтгэл гайгүй одоо иймэрхүү үед ч юм уу далайн нэг удаа очиж аавна. Аа тий бэлтгэл ихтэй бол нэг сарда нэг очиж ханана. Тэгэл яг ингээл одоо тань насан тэмдэгтэй амар өрөдмөр ээж аавын доо очиё гэж. Одоо мэддэг болсон ч. Юу бол одоо зүгээр айгүй яг тэгчих гэж байгаа юм биш үү? Одоо анхаад ирчүүд мэрчүүд энэ төр тэгдэг үү? За ингээд гар хүрэлтэн нэг үзчих юм уу чи гэдэг бол тийм юм уу тэгдэг үү? Ер нь гайг. Ер нь өндөрөл технос асуудаг хамгийн утгагүй жоохон мангар мангар тийм мангар асуулт нь чад намайг өрөхөө гэж хүмүүс асуудаг. Тийм намайг өрөх. Намайг өрөх дийлэх үгэл үү? Тийм чи
Гурил мөрл бар голоо зөвлөц юм мөрлөл авчихнаас төмстэй гэж үгээд тэгтэн зүгээр яг юм цэвэр техник спорт яг тустай юм төмөр техникээр өрөж байгаа. Тэгэл яг амьдрал дээр гарах юм бол яг ажиллаж нэг амар хүчтэй хүчтэй биш шүү дээ. Яг л эмхтэн хүн ямар гэдэг лээ яг тэр шиг. Анхудаа уулзж байгаа юм. Тэгээ би анх орж ирэх нь бол ингээд юм баг л нөгөө халахгар дээлтэй нөгөө олон шар зураастай малгайтай нөгөө бүхчүүд шиг их том биетэй эмхтэй орж ирэх болов гэж бодсон. Тэлэмгээс нэг томгүй юм биш нэ. Намаг ч чи бараг хол суугаарай муугаарай гэж хэлсэн юм яриа. Би хажууд хүүхч харагдчих энэ гэсэн юм дээр яриад байсан шүү дээ. Манай найруулагч бид нэр тэгсэн чинь ийм шавл шавлах юм хөөх юм. Тэгээ аюу аюу надад чи юм биш. Мартсан биш бүр байж байгаа. Уганда квап. Энд энэ хүмүүс таарахаараа чич яасан жижиг ингээд тэгээд байдаг хэсэж шүү дээ. Зүгээр би тийм биэрхүү боловч илүү нарийнхан олоотой байх гэж хоолоо бол байна аа байна. Хоолооны өнгөнд төрөл бид нэр энэ хатан нөгөө нэг баян энэ дээр ингээд чиж тохиж тавьдаг. Тэгээд түнх жоохон гэмтэж тээ. Аа. Тэгээд тэ нөө амар хорилдог шүү дээ. Микрэ ингээд хоолоо сөөцөн бодог шүү дээ. Тэр шиг тэгсээр аваад Уулаасаа бол ийм өтгөө олоотой байгаа юм тийм. Энэ спортынхаа яг юунд нь амар хайрлалтай дуртай бай бүр ингээд би нөгөө нэг одоо юу гэдэг карма гэж байдаг тийм үлийн өрөө гэж бол байдаг а одоо хүний хувь тавилан гэж байдаг гэж боддог байхгүй хичнээн мянга хувь тавиланга одоо өөрөө ингэж хүн сангадаг ч гэсэн бас тодорхой хэмжээ байдаг байх гэж байна. Тэгээ яагаад тэгж боддог болсон бэ гэхээр нэрнээс ахвалаа одоо миний яг хүндэрлэлээ спортод гаргаж байгаа авсан бүх одоо дэлхийн ТВ медалууд түүхэндээ анхных бүгдийг тэгээд манай ээж аав миний нэрийг өгнөөгөн заавлаг гэж өгч гэсэн. Тэгээд бодан шигшээд манай аавын хүн тогч нэр гараад ирсэн. Тэгээд тохойд хүүхэд байсан. Тэгээд лэгчтэй гомдол ийм нэр өгөхгүй мөхгүй гэд. Тэгээд бөөл юм болж исэн. Тэгээд одоо бодохоор бас их бэлэгдэлтэй те анх. Аавын анхны цэцэг үүшин чинь амжилт рекордын анхны цэцэг байж тээ манай. Тэгэл яг одоо манай анхны өгс тэрний багш 114 дугаар сургуулийн энэ нэг сүүлийн төслийн сургуулиуд ш Япон сургуулиуд тэрний юм хувцалдаг нарийнхан кортод. Тэгээ одоо барин эндээс энэ бүд ингээ хорд юм байна ш. Зөө зөө. Хэдхэн хүүхэд тэр үн чигсэн одоо энэ өв сайла ава яваад ш тээ хүүхдэд таниулаад тэгээ тэнд нэг юм жижиг юм 7 хилийн юм хүүхд төрөгдөг гал. Тэгээ тийм гал хичээллүүлэл би тэнд үзчихээд ээж автаа ирэх хэлэхгүй тийм мэдээж яг таны төрөнд байна шээ. Тэгээ хоёр ч юм бүр хүн мэддгүй байсан уу яггүй. Юу яриад байгаа юм би чи. Би амар баярлав би зөте 70 л өргсөн мөргсөн. Тэгээл аавч яваар балараад юм балараад гэж амж байна л. Тэгээ бидсэн би одоо яг тухайн үе нэг бүдэг батаг орж гараа санда сайн санахгүй. Тэгээдсэн юм татлаганд явлаа гэж шулаарай гэсэн ма. Тэгээд ээж манай өдөр тэрний багш юм хамаатны нэг их чинь аавжирт хамт ажилладаг. Тавтасны бодол төрөл таарчаад танайх өстө хөөх өргөж байгаа гэсэн штий гэж аа. Тэгээд гэрэл зөвхөн. Тэгээд баригдсан. За за тэгвэл энэ хөөх тартаа байгаа юм байна гээд. Тэгээд яг гэсэн чинь манай одоо ээжийн манай өвөө штий ээж манай. Манай өвөөгийн их чахан нөхөр нь одоо олимпиад харалтажсэн. Мөнхний олимпиад харалтажсэн. Хүнд өргөлт юм байна. Малтартай тамирчин хүн байсан хүүхд нас их баяр гээд ингээд өргөжсэн тийм ийм хүн байсан байж тараад тэгээд яг тэр хүмүүсээр дамжуулаад спортын тоглолт дээр хата чулуун бүр багш дээр ингээд иржсэн. Тэгээд нөө аавч орчин цэргийн хүмүүс тэгээд дарамт руу шилж хэрэлдэг байхгүй. Тэгээд яг үнэхээр миний дуртай зүйл л байсан юм шиг хобби та зурхт үнхээр дуртай зурх тий. Тэгээ яг тийм шиг л байсан юм шүү. Тэгээ аавч өөр явна гэж шилчгээ явна гэсэн чи би явахгүй гээд. Би одоо ерөөс үнхээр сандгүй нөө хүүхэд насны юм зарим бол сандгүй шүү дээ тий. Яагаад тийм үйлдэл хийснэ сандгүй байхгүй. Тэгэхээр нэг юм хөвд алим юм шигтэй тэгж сандгадаа тий надаа. Яа аавч өөр бүр үнхээр чамаа дийлээгүү тэгээд эмээ ин чин тархаа хэвсэн би тэгдэх байхгүй. Та ерөөс үнхээр амар 11 гэн настай өхнө хотод төмөр өргөвөл тэгээд тэгдэх байхгүй. Чамаа бүтээр бүр дийлээгүү тэгээд. Айлын аав ээж нь ч өгтөө балетныг зөөжихийн тийм зарим хүмүүс манекен болон төгөлдөр хуурч болон энэ төргээд тэгэхэд танаа аавч хоёр бол тэгэл аавч хоёр бүр үнэхээр яг бид нарыг ингэж харж байгаа. Тэгээ хамгийн амар зөө
манай одоо бид нар дөрүүлэг ярьж байгаа шүү дээ. Манай тэр төлөгддөг дуу маань төлөгдөөд болчихсон. Тэгээд нөгөө хоёр нь өргөж байгаа бас. Оо за нөгөө хамтлаг гэдэг шиг болж байгаа. Манай ээж тэгж ярьдаг байхгүй юу? Би одоо энэ дөрөв хүүхд төрүүлсэн чинь хөндөр үйлдэлтийн халбанд л хүүхд төрүүлээд байгаа юм гэхдээ. Монгол улс түр амар хувь нэмэр оруулсан байна шүү дээ. Энэ ерөнхийдөө Уганда клуб чинь болохоор хүмүүсийн нөгөө хүлээж идэг нөгөө олон адилхан төстэй ярилцлагуудаас өөр болохоор бид нар ийм түгээмэл биш асуулт болсууд байгаа шүү. Бас нэг асуулт ихээр одоо жишээлбэл чамагийн амжилтыг гаргасны дараа чинь хүмүүс ингэж нөгөө янз бүрийн хэл мэдээлэл дээр нөгөө маш олон тийм нөгөө санал болгосон тэр зүйлүүдээс татгалзаж ингэж нөгөө эх орондоо үнчээрч гэдэг юм уу ингэж үлдэж энэ амжилтыг гаргасан гэдэг. Жишээлбэл одоо манай чинь ингээд гадны иргэн болсон ингээд сумуу мод төр тийм хүмүүс байна. Одоо манай Монгол иргэн манай иргэн болсон ч гэдэг юм уу. За тэгээ одоо Казахстанд одоо легионер хийж байгаа тамирч мэрч энэ төр байна л да. Одоо янз бүрийн хүмүүс яг тэрэн шиг одоо чанга жишээл яг ямар материал гэх юм уу ямар одоо иргэншил санал болгосон тийм саналууд байсан бэ? Би зүгээр тэр хүмүүсийн биш нөгөө чиний амнаас сонсон байна. Аа яг үнэ. Тий. Аа тэр нөгөө нэг одоо чинь юу гэдэг вэ? Шар модер очихоор ингээд аман яра өрндөг байхгүй. Яг одоо юу гэдэг хүн дэргэлт албараа мэйл ирээл энэ өхнө чи авья гэсэн тийм нас биш. Тэр чинь дараагийн ажил шүү дээ. За тэгээ зөвшөөрөг гэвэл албаасны юмнууд явагдаж эхэлнэ. Аа тэгэл Узбекистанаас л яг гээд манай тэ одоо ачангууд манай тамирчин гээд хэлдэг байхгүй нэр юм чинь тэр үед л ахвас ингээ манай бэлгээт яриад тэ манай бэлгээгээд сайн олимпиад хамт орсон нөхөд орсон манай охин тэтэй яг узбекууд яг гоогод яг тэр үед узбекууд шинэ баг бүрдүүлээд одоо тэр баг аяг юм тоглосон баг сайн нөгөө наттай үзээд мөнгө авдаг охин байхгүй тэр охин яг ойлжсэн тийм яг узбекууд аяг юм тоглосон тэгээд ийм санал ирдэсэн Солонгосд бас бид нар өмнө нь очиж хамтарсан бэлтгэл өндөр хийж байсан болохоор тэгээд тэр солонгосын мөнгөн дөнг бас янз янзаар л яриад байсан. Тэгээд надаа нөгөө та баярлаа. Тухайн үедээ бас хижил хэлжсэн. Зүгээр тэрний мөнгө нь би ярмааргүй нь би зөвхөн нэг жишээ л хэлээ. Солонгос дэлхийн аваар гараа солонгосын хүнд ерөөл бас бүр тийм амар сайн биш. Тэгтээ яг хуу тажгүй мөнд дундаж дөрөв тэгээд дундаж тэгээд 6 7 дугаар байрмаанд орсон билүү дэлхийн аваар гараа. Тэгж орсон юм ихтэй тамирчин амар лаг машин ундаг. Тэгээд Солонгос чинь жижигхэн газар нутгтай. Газар бол амар чухал тий. Илэн газартай амьдрал. Зөвхөн шишагийн тамирчин. Тэгээд дэлхийн аваага 6 7 дугаар байранд ордог. Илэн өнөг олон бэлэн болохоор яг тэр байрууд таал ингэж ордог. Тэгээд тийм тамирчин тийм. Тэгээд яг медаль авсан тамирчтай яа чандхуу тий. Тэгэл Манай охины чинь хөндөг өргөлтийн Узбекистаны маллай болгонгоо алдсан юм биш үү? Тэгээд Америкас бас нэг тэр их гоё бас явагна таалагдсан тэтэй. Тэгээд заа энэ дэвлцэн дээр юм байна гэв. Тэрийг л би яг сонирхож үзсэн. Бустын бол сонирхоог. Иргэншлээ солихгүй. Америкт битгэлийн ажингууд Америкийн нэр юм сорно. Ого. Эсрэл сорно тэтгэлэгтэй. Тэнгүүдээ юугаараа одоо тэнд олж байгаа нүг тэмцээндээ сурлах амнаас орно. Гадаадын тэмцээнд Монголын нэр юмнаас орно. Ноо, боломжтой санал биш үү? Тийм, гэр айгуу боломж юм байна. Тэгээд тийм уучраас хийсэн. Тийм, тийм, тэгэд сонирхсан. Аа. Гэтэ яагаад тийшээ явааг уу гэхээр багш төршийг би энийг ойлголцдог багш тэнд байх уу тий. Яг намаа мэдэрч. Тэгээд би үнэхээр тэнд очиж сургууль зурж байгаа юм чинь сургууль зурж хаад за ер нь хичээлэл хийдэ авч үл яах вэ тий. Спортын 70 насны богино хаа штэ. Тэгэл та хичээл хий. За энэ тэмцээнд нарсан болоод өнгөрчээ. Тэгэл тэнд очиад нэг сургуулийн нэрийг гаргаад медаль авдаг юм уу? Тэнд амирч болоод өнгөрчих юм шиг санагдаал. Тэгэл за ер нь энэ дээ. Тэгэд энэ бас амар хариуцлага л да. Төрөө хэлсэн шít манай ахнаар ингээл тав ах юм. Ингээл хөрөнгө мөнгө зарцуулаад ингээл юм гэсэн. Тэр хүмүүсийг орхиод өгнө гэж байна тий. Дүнгийн намайг зөвхөн намайг гаргаж ирэх гэж тэр хүмүүс хэдэн зуун сая төгрөг зарцуулаад би халбоогоор. Баярлалаа та нарыг одоо ингэсэн баярлалаа. Гэхдээ би одоо баярлалаа онгсон суулаа Америк явлаа гэвэл ачаа. Тэгэхээр энэ аягүй чухал байхгүй. Хэсэг хугацааны эрх мэдэл ч юм уу тэр материалын байдал тэр юмний төлөө өөрийнхөө зорьсон үнцүүл бусад тэр зүйлүүдийг солихгүй байх тийм сонголтыг хийнэ гэдэг бол мэдээж одоогийн зах зээлийн ертөнцид ялангуяа залуу хүмүүсийн хувьд бол хэцүү сонголт байхгүй. Мань мэтэл одоо үн чимэндээ бол тэр чигээрэл юу дуусна. А яг энэ хүмүүсийн хувьд тийм сонголтыг хийж байгаа нь аягүй чухал.
Одоо хүм болгон тийж чадахгүй байхгүй. Тэгээд энэ нөгөө урт хугацаанд харж байгаа одоо чиний нөгөө төрөний бас нэг юм буддист хандлага энэ төрвэ шүү дээ. Урт хугацааны амьдралын урт хугацаар тэр одоо карма энтриг ойлгож байгаа. Тэр бүх нөгөө үзэл хандлагууд ч тэрэнд нөлөөлсөн баг. Тэгээд тийм учраас баярлаа гэж хэлээч юм бас тийм. Баярлаа. Бидний нөгөө Уганда клубт тухлан суух хугацаа эфирийн хугацаа гэж хэлээ да. Өндөрлөгт өгч байна одоо. Төлөвөө давуулан биелүүлсэн нөгөө хөндөй гүргэлтийн спорт хэлээр бол нөгөө захиалгыг гэдэг шүү дээ. Тэр захиалгаас давуулан биелүүлсэн энэ тэр гэж байна. Би энэ манай энэ оны одоо хамгийн отгон нэвтрүүлэг гэж дөрөв оршил дээр нь хэлсэн шүү дээ. Хамгийн оны сүүлийн ням гаригийн орой бид нэр урилгатай урилгагүй энэ дөрвөл жаартгад намжуулаад айл өрхөд ороод сууж байгаа юм чинь. Ирэх жилийн та хоёрын төлөвлөгөө асуумаар байна. Одоо анхаа маань бол ёстой нэг мандаж байгаа нар шиг дөнгөж одоо би бол карьерийнхаа эхлэн гэж бодож байна. Одоо фанат хөгжөөнд дэмжигчийн хувьд бол цогоо ахын ажил мэргэжил бол угаасаа тэтгүрт гардггүй. Тэр 10-20 грамм харандаага дааж лээвэл хараа нэг нь харж лээвэл тэр бол ёстой хийдс наслсан бурхны өгсөн. Өөрийнх нь яст цурчгүй. Тэр харандаа дээр илчихгүй бол харандааны хагаалтаа илчихгүй бол тэгээд бурхны өгсөн бүх хугацаанд бол энэ авесыг бол засруулж бидэнтэй хуваалцаад байх тийм ирээдүй байгаа. Тэгэхээр 22 онд одоо холын ирээдүйг ярихаа болъё. 22 онд манай хоёр зочин ямар хуу төлөвлөгөөтэйгээр 1 сарын 1-ний босго руу ингэж алтгаж орж байна гэж. Аврагаас эхэллээ. Тэ ах цолтойгоо бас. Тэ. Тэргийн цолын хувьд ч аа тийм ах төрч дараа. За. За тийм ladies first гэж одоо л яачих вэ? Ямар ч хэсэн ирэх он төлөө авраг шалралт юм тийм баа. Хамгийн том зорилго нь тэр он. Тэ ерөөхдөө ирэх оноос эхлээд дараагийн олимпийн Парис хүлээж байна. Тийм анаа цоглуулах тэмцээнүүд маань явж байгаа. Гэхдээ яг өнөөдөр маргааштай л зүгээр яг тэрийг бодморгүй алдж байгаа энэ амралтыг яг ирээдүйн зорилгоо хатаал. За би одоо тэхэн шүү биш зүгээр амар гоё мэдэрч ингэж үгүй би Жирэмсэн багтаал тэгэж удаа амарч утсан. А тэгээд нэг хүүхэд тахта нуруу гэмтээ дарамттай бас нэг хэсэг авч дээр очиж амарч утсан. 10 сар болж байна. Тэрнээс хойш а тэгээд ерөнхийдөө яг төрснөөс хойш гэх юм бол яг сүүлийн 12 сард нь бэлтгэлд орчихсон байхгүй. 3 жил амраагүй. Сайлент тусаад бас амраагүй. 10 хоног яг амарсан. Гэхдээ нэг хөтөө гадаа гээл хөвлөл нөлөөл гээл ингээл гисээр хаад ингээд туссан. Тэгээ яг одоо ийм сар амрах юм хөсөн дээр яг энэ хугацааг яг гоё мэдрээд. Тэгээд ерөнхийдөө ганцхан удаа ингэж алдчих байгаа юм чи ингээд гэр бүлэрээ бас чадвал гатгшаа гоё ингэж явж амрах. Амарч үзэх тийм зоригтой байгаа одоохондоо. Тэгээ бас яг энэ амарч байгаа энэ хугацаагаа бүр амар гоё. Нөгөөдөрөө бас очимоор байна тий. Монголда бас нэг 2-3 хоног хөтөө яваад ингээд өвлийн гоё юм байгаль гоё хараад ингээд амар маа. Одоо л би амарлтал бодож байна. Тэгээд мэдээж битэрний дараа бэлтгэлтэй орсны дараа одоо дараагийн олимпиадаа амар гоё юм цэнгэлэгдээд тий. Дахиад 3 жил шах уу ингээд мэднэ гэсэн үг шүү дээ тий. Тэгээд цэрэндээ ингээд амар гоё мөрчвчтэйгээр ингээд Я ахлах төрөөч үүд. Ахлах төрөөч нь яг хөө тэгээд би ч нэг хоёр дахь үеийн малчин юм чин. Айхтар хоол нөгөө нэг юм уу төлөвж одоо хүртэл чадахгүй нүдлч хийрэл байгаа. Энэ бол нэг 7 хоногоос дээш бол ажил төлөвлөж чадахгүй. Ажил төлөвлөчгээ тэрэндээ нөгөө өөр шаналаад ингээд зоод байдаг. Тийм болохоор нөгөө миний тархины нэг урчлээсэн тэнгэр байх гэдэг үү. Алсын хараагүй ойрын хараатан биш үү? Тий, тэгээд тийм учраас за мэдээж төрөөний ярддаг шалтгаан бол одоо нөгөө 90-ад оны их үед нөгөө нэг одоо тийм зурж байсан шиг одоо тийм зөв нөлөөл үзүүлэх тийм шаардлага хэрэгцээ одоо энэ Монголын нийгэмд гарч ирээд байгаа шиг байна. Тийм учраас би магадгүй хоёр дахь илүү зург байх ялангуяа Монголын улс төр нийгмийн амьдралд болж байгаа үйл явдлуудыг хашин хэлбэрээр эргээр хүмүүст ойлгуулах нөлөөлхийг аль өөрийнхөө чадал энэ саунд байгаа авиас энэ юугаараа хичээ. За мэдээж тэгэл хобби моби энтер бол уусгалаараа явчдаг ажлууд учраас тэгээд өвгөө ятахтай нэг одоо өөрийгөө даах хэмжээний гантил авах юм зорилт амлт өөрөө авъя амлт өөрөө аваа тэгээд бас багштай шалгуулъя. Ой шавар аваа багт өөрөө шууд багшаа гэдэг. Тийм шүү дээ. Шавар орно шүү. Шууд залтай шууд багшаа гэдэг хэлдэг шүү дээ. Тэгээд хүн хатанд яаш тэр нэг онд гомд юмны яаж хат манай багшиг хин гэж бодож юм чи. Аврагын шавш үтэй. Тэгээ яг би нөгөө түрүү өөрөө чи хүлээж яхад нэг юм зүгээр нэг юм зүгээр скетч хийм уу да. Нөгөө хүмүүс чи нөгөө нэг машин жогийнхаа итэр чи уурлааддаг шүү. Алив чи нөгөө онгоо ятмаарад гэдэг шиг одоо наа тихвэх гэж би нөгөө бэлдээд зураг зурцгаая. Тэгээ нэг юм зураг байгаа.
Одоо энэ. Энэ болохоор чи нэг зүгээр нэг юм хүн туйн өргсөн биш. Монголын нэр үн тэр хүмүүсийн итгэл одоо нэг ах нар чинь итгэл тэгээд одоо бахархал араасаа дагсан энэ олон хүмүүсийн одоо урам тэр бүх зүйлийг хамт нь өргсөн шүү гэсэн ийм санаа шүү. Тэгэл эмхтэй хүнийг нөгөө шогол зурх хамгийн буруу гэдэг би ойлгосон нөгөө хүний хувьд нөгөө нүрийн бас зураг байх гэдэг. За энэ бол яг хөө нөгөө нэвтрүүлгийн тухай оо анхны юм уу? Анхны хайрхад тухай яриач. Аа яриач гэхдээ. Тэгээ нөгөө бас нөгөө яг ба энэ магтаа тэр дахиад хинтэй айлхсан байна уу? Сонин тийм танил дүр төрх харагдав чилээ. Тий. Нөгөө хамгийн Лада байна. Нөгөө байна. Энэ Уганда Угандагийн Жорж байна. Унгалдаахтай шав орё гэдээ явьж байгаа. Яриныхаа ярьчүүчтэй нөгөө Шашин шогийн тэр нөгөө нэг танаа амра ахч мустартай авах гэж удаад л байд. Биш яаж үзэг болохоор өтөхгүй. Дуу баг авчирэ. За би авах чий дэг. За тэгээд нөгөө Буйнагийнхаа тухай бол нөгөө хамгийн сайн мэддэг хүнээ нөгөө хитрхи их мэдээл байдаг учраас нөгөө тулгамдаа юм хийж чаддгүй хамаагүй хамаагүй. Тэгээ нэгтээ нөгөө хөгжим ярьсан юм чинь тэгээ оо шинэ оны сүүлийн нөгөө өвлийн үгэн шиг бас нэг юм бэлэг гэдэг энэ яг одоо энэ нөгөө за яг пенсологч байсан ч гэсэн пенсологч аваа сонсороо чи ингээд оо маш сайхан мэдээ ганц дүүрэн олцтой дэлхийн аваргын алт медаль аваад эх орондоо дөнгөж ирсэн энэ оо азтай завшаантай мөч чинь тачлуулаад энэ наабын яви бол яг энэ шиг гэж ямар гоё юм баярлалаа наабаа сонсороо Аста хэлээл маргааш миний төрс өдөр. Оо тийм үү. Жий чи арай л нэг тийм очив юм ихтэй. Шинэ үйл төлөвтэй. Баярлалаа. Миний хамгийн дуртай бот энэ. Агаахад энэ. За чи юу л нөгөө юу юм чи? Би санаас бэлгэн пен золоо авсан. За Родсч бас тата чиний бас дуртай. Родсч дуртай. За баярлалаа. За тэгээ нөгөө Стало уудны ясын чи гитлэр уугийн одоо бас малтаад яг нэг ямаа уугий гэдэг шиг одоо Одоо Джордж та энэ Билли Джойлийн энэ одоо Давид дамжуулж гээд. Single Benz. Оо янз янз. За мөн ч юм биш. Ямар гоё юм бэ та. Та бас бэлгөө өгөөч. Оо би нэрээ тавьчихсан. Би нэрээ тавьчихсан шүү дээ. За энэ манай хамтран ажилтдаг байгууллагуудын бэлгийг хүрэлцээ ирсэнд баярлалаа гээд энэ бодвол бэлтгэл сургууль хийдэг хүнд нөгөө хончор тэр хэрэгтэй байлгүй гэж одоо баярлалаа. Дамжуулж өгөөрэй гэсэн шүү. Монгол хүм орхоотой. Тийм Монгол хүм. Тийм. Ончир. Тэр чинь бэлгэл дээр буцаж бах. Манай багшээ л хүрхий буцалгааж тавиад тэгээд бидэд байнга удаг ш тэр нь. Би тэгээд нөгөө болж уу цаанда тохируулаад манай тамирч чинь нөгөө үндэсний юмнуудаа. Тийм ер нь аль хэлээ нөгөө одоо айх тэр үнтэй юм яаж чадахгүй юм чинь тэгээд ончир мончир тэгээд цацагны мацагны айл болохоор тэр юм дээр хэлээ. Бас гайхалтай ш манай зэрлэг жимс. Нөгөө тэг юу. Тэг. Юугаас юу. 21 оны хамгийн хотгон дугаар энэ хүрээд өндөрлж байна. 22 онд эргээд уулзцгаая. Уулзах газар Ванда Клаб. Баярлалаа. Баярлалаа. Сайн байцгаарай. Ганда Клаб.